Орой мэндэр үзэгчдээ бидний явсан мэдээллийн хөтөлбөрийн мэдээллийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. Оролцоо төсөлд хамрагдсан залуус 9-р сарын 17-ны өдөр Улаанбаатар хотыг зорьно. Улс аймгийн музей хамт олон соёлын хөшлөлтгийг цахимаар хөргөж байна. 10-р сарын 1-ний дотор тээврийн хэрэгслийн тургуулын 50% өгдөлж баригдуулахгүй тохиолдолд өршөөлт хамрагдахгүй. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, боловсрол шинжилх ухааны яам, батлан амгалахын яам, соёлын яам хамтран залуусыг хөтөлмөрт бэлтгэх оролцоо төслийг хэрэгжүүлж байгаа үлээ. Төсөлд 18-34 насны сүүлийн 3 жил ажилгүй байсан иргэд хамрагдаж байгаа юм. Төсөлд хамрагдахаараа бүртгүүлсэн залуус энэ сарын 17-ноос Улаанбаатар хотыг зорьно. 14 хоногийн сургалтанд хамрагдах юм байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, боловсрол шинжилх ухааны яам, батлан амгалахын яам, соёлын яам хамтран залуусыг хөтөлмөрт бэлтгэх оролцоо төслийг хэрэгжүүлж байгаа үлээ. Өнгөрсөн сарын 16-наас оролцоо төсөлд хамрагдах залуусыг бүртгэж эхэлсэн бөгөөд аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 332 залуус бүртгүүлснээс 280 залуусын бүртгэл баталгаажаад байна. Тус төсөлд хамрагдсан залуус 9-р сарын 17-ноос Улаанбаатар хотыг зорьно. Багхамжуулсан 14 хоногийн сургалтанд хамрагдах юм байна. Монгол Улсын Засгийн газрын 42 тогтоолоор багтлагдсан эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас иргэх 10 их найдын зохис төлөвлөгөөнд тусгагдсан томоохон ажил нэг бол одоо залуучуудын хөдөлмөр төлөвлөлтөд оролцоо төсөл байдаг. За энэ оролцоо төсөл маань одоо Ус аймагт хэрэгжиж эхэлж байна. За манай аймгийн хувьд бол оролцоо төсөл хамрагдтал 332 залуучууд бол бүртгүүлсэн. Эдгээр 332 залуучуудаас 280 залуучуудын одоо мэдээлэл маань баталгаажаад оролцоо төсөл хамрагдтал бүртгэгдсэн байгаа. Бүртгэгдсэн залуучуудаа манай хөтөлбөр халамж үйлчилгээний газрын даргын А50 тушаалаар батлагдсан ажлын хэсэг маань ялцлах гэж сонгон шалгалтад явуулсан. За сонгон шалгалтанд маань 230 залуучууд бол тэнцэн байгаа. За бид одоо 230 залуучуудаа 9 сарын 18-ны өдөр Улаанбаатар 17-ны өдөр Улаанбаатар хотын сургалтанд хамруулж явуулахар одоо бэлтгэл ажиллагаа хангай явуулж байна. За залуучууд маань одоо юуны өмнө одоо ковидын вакцинаа хийлгэсэн. За эрүүл мэндийн хууцаа бүгдлүүлсэн байх шаардлагатай. Тэгээд манай байгууллагын зүгээс одоо нэгцэн журмаар автобуснд суулгаад энэ залуучуудаа одоо сургалтанд нэгтгэж явуулах юм аа. Оролцоо төсөл нь залуучуудад эрүүл идэвхтэй амьдралын хэв маяг, эх оронд үзлийг төлөвшүүлэх, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, зөвлөгөө өгнө, хөтөлбөрт бэлтгэж, хөтөлбөр эрхлэх хүсэл сонирхлыг бий болгож, ажилтаа орлоготой болгох зорилготой юм. Монгол Улсын Засгийн газрын 286 дугаар тогтоолын дагуу улс цагуур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгээс 2021-с 2022 оны үйл хаврын бэлчээрийн дацыг баг бүрийн бэлчээрийн ургацсан малын тоо бэлчээрийн талбайн хэмжээ бэлчээр ашиглах хугацаа зэрэг мэдээллээр үндэслэн багийн нутгаар тооцоолж гаргасан байна. Нийт нутгийн 80 орчим хөвд буюу хөвсгөл архангай булган сэлэнг орхон дархуул дорнтын нийт Увс ховд говалта завхон баян хонгор өр хангай төв хинтийн ихэнх баюулгийн говьсүмбэр дорногов өмнөгов дундгов сүхбаатарын зарим нутгаар сайн дундгов өмнөгов говалтай дорногов сүхбаатарын зарим сумдын нутгаар муу бусад нутгаар дунд буюу зуншлаг оройтсан ургамал гандаж хатсан байдалтай гарч байна. Аймгийн дүнгээр авч үзвэл баюулгийн увс ховд говалтай өр хангай архангай дундгов говьсүмбэр Дорногов Сүхбаатар аймгуудын зарим сум багийн нутгаар даац хитэрсэн байна. Бэлчээрийн даац олон дахин хитэрч гарсан сумдод Баяуулгийн аймгийн Булган Дундгов аймгийн Цагаан Дэлгэр, Говьгтаал Баян Жаргалан, Өндөршил Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сум 3-5 дахин хитэрч гарсан сумуудад Баяуулгийн аймгийн Цэнгэл Ус аймгийн Сагал, Ховд Завхан Төв аймгийн Баян Дэлгэр сумууд орж байна. Сонгуулийн ерөнхий хороо улсын хурлын сонгуулийн 18-28 дугаар тойрогт явагдах улсын хурлын гишүүний нөхөн сонгуульд нэр дэвшигчдийн баримт бичгийг 2021 оны 9-р сарын 6-нд хүлээн авлаа. Энэ удаагийн сонгуульд оролцохоор Үнэн Баа Зөв нам, Монгол Ардын нам, Ардчилсан нам, Эрхчлөө Хэрэгжүүлэгч нам, Ард Түмний Олонхын Засаглал нам, Зөвхөн Электро Төвсөлт Дэлхийн Монголчууд нам, Иргэний Зөрг Ногоо нам, Гэр Хорооллын Хөгжлийн нам, Шудрагийн Нэгдсэн Нэвсэл нам,
нэр дэвшүүлжих хуульд заасан баримт бичгийг эрүүлээд байна. Мөн Бат Ялалтын 28 дугаар тойрогт Чингис хаан 18 дугаар тойрогт тус тус бийдан нэрээ дэвшүүлж холбогдох баримт бичгийг хүлээлгэ өглөө. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 32 дугаар сүлийн 32-ын 11 дэх хэсэг заасны дагуу сонгуулийн ерөнхий хороо нэр дэвшигчдийн баримт бичгийг хүлээн авснаас хойш 5 хоногийн дотор бүртгэх хэсэг асуудлыг шийдвэрлэн гэж сонгуулийн ерөнхий хороноос мэдээллээ. Ургацын үржилсэн балансаар нийт 559.2 тонн улаан буудай өвтрөм дээр буух төлөвтэй байгааг хүнсгэд аж ахуй хөнгөөлөлтийн яамнаас мэдээллээ. Үүнээс өмнө тариалалтанд зориулсан аж ахуй нэгж иргэд хэрэгцээнд 50.8 тонн улаан буудай өрнөцлөн өрийн зориулалтаар 19.8 тонн тэжээлд 36.7 тонн спиртийн үйлдвэрт 25.1 тонн нэг зарцуулах санал хүрүүлснээр гурилын үйлдвэрлэлд нийтдээ 426.8 тонн буудай нийлүүлэх төлөвтэй байна. Гэхдээ тарьмлын болц цагаагаарын төлөв ургацанд хийсэн эрсдлийн үнэлгээтэй уялдуулан урдчилсан балансаар гурилын үйлдвэрлэлд нийлүүлэх боломжтой. 426.8 тонн буудай хэмжээг 20% буюу 85.3 тонноор багасгаж тооцвол 341.4 тонн буудай нийлүүлэхээр байгаа юм. Манай улсын жилийн хэрэгцээт гурилыг дотооддоо үйлдвэрлэхэд 310.000 тонн цэвэр хүнсний улаан буудай шаардлагатай. Балансаас харахад 2021-22 оны хэрэгцээг хангах хэмжээний улаан буудай нөөц бүрдэхээр урдчилсан баланс гарчээ. Онцгой байдлын байгууллагаас улсын хэмжээнд ихтэйд болон ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн барилга байгууламжид гамшигаас хамгаалах болон гал түймрийн улсын хяналтыг хэрэгжүүлэх төлөвлөгөөт хэмжилт шалгалтыг зохион байгууллаа. Шалгалтанд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 1016 ихтэй болон ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн барилга байгууламжийг хамруулж гамшигаас хамгаалах болон галын аюулгүй норм нормативыг баримт бичгийн шаардлагыг зөрчсөн 4533 зөрчил дутагдлыг илрүүллээ. Шалгалтын явцад 1009 зөрчлийг арилгуулан бусад зөрчлийг арилгуулахар хэрэгжилтэнд нь хяналт тавина ажиллаж байна. Гамшигаас хамгаалах төлөвлөгөөг боловсруулж мэрэгжлийн байгууллагаар батлаагүй гамшигаас хамгаалах төлөвлөгөөнд тодтогдол хийгээгүй барилга байгууламжид зарлан мэдээлэх ба нүүлгэн шилжүүлэлтийн систем төлөвлөөгүй гал түмрээс хамгаалах тоног төхөөрөмж анхан шатны багц хэрэгсэл зэрэгт техникийн үйлчилгээ хийж ашиглалтын бэлэн байдлыг бүрэн хангаагүй мөн цахилгааны гэрэлтүүлэг олон нийтийн барилгын цахилгаан тоногдол барилга байгууламжийн цахилгааны гэрэлтүүлэг хамгаалалтын бүрхүүлгүй цахилгааны монтажны утсанд механик имплес хамгаалсан хамгаалалт хийж аюулгүй байдлыг хангаагүй барилга байгууламжинд гал унтраах анхан шатны багц хэрэгсэл гал унтраагуур байрлуулаагүй дутуу нөхөн хангалт хийгээгүй зам гарцын чиглэл заасан анхааруулах тэмдэг тэмдэгдгийг хүний нүдэнд ил харагдхуйц газар байрлуулаагүй зэрэг нийтлэг зөрчил илэрсэн байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Улс аймгийн үзэн онгарснаас хойш хагас жилийн хугацаанд соёлын үйлчлэгийг иргэдэд цахимаар хөргсөн бөгөөд 7-р сарын 1-ээс 9-р сарын 1-ний хүртэл иргэдэд хүлээн авч эхэлсэн байна. Энэ хугацаанд 500 гаруй иргэн гэн музейгээр үйлчлүүлжээ. Улс аймгийн үзэн цартахлын нөхцөл байдлын улмаас соёлын үйлчлэгийг хагас жилийн хугацаанд цахимаар явуулсан байдаг. Харин аялал жуулчлалын улирал эхлэн дотоодын иргэдэд хөл хорой нээгдсэнтэй холбоотойгоор 7-р сарын 1-ээс 9-р сарын 1-ний хүртэл 2 сарын хугацаанд 500 гаруй иргэнд танхимаар үйлчилсэн байна. Энэ хугацаанд Монгол Орос улсын хоорондын дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойг тохиолдуулна. Бид мөнхийн хөршүүд гэрэл зургийн үзэсгэлэн чулуун нүв соёл хөтөлбөрийн хүрээнд 2 бичгт хөшөө хадгалалт хамгаалтыг сайжруулна. Үл хөдлөх дурсгалын танхим нэртэй байнгын үзэсгэлэн нэгэд байна. Зовсомын музей бол ковидын үед эхний хагас жилд бол дотооддоо үйл ажиллагаа явуулсан байгаа. Цахимаар бол цахимаар ерөнхийдөө үйл ажиллагаа явуулж үзэгч ал авахгүй байсан. За дотоодын аялал жуулчлал нээсэнтэй холбогдуулан болохоор 7 сарын 1-ээс 9 сарын 1-ний хооронд ковидын үед аялах журам боловсруулаад тэрнийхээ хүрээнд бол үзэгчээ ол авч эхэлсэн байгаа. Энэ хооронд бол нийтдээ бол 500 гаруй үзэгч дотоодын аялал жуулчлалын хүмүүсийг ол хүлээн авч соёлын үйлчлэгийг бол хөргсөн байна. За ковидын үед бол манайх Монгол Оросын дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ой хүрээнд болохоор хүрээнд бид мөнхийн хөршүүд төр үзэсгэлэн жилийн хугацаатаа олдгийлсэн байгаа. За мөн
чулуун соёлын хөтөлбөрийн хүрээнд гадна байрлаж байсан энэ хоёр бичигт хөшөөг бол хадгалт хамгаалтыг сайжруулах ажлын хүрээнд дэше музей дотроо байрлуулж үл хөдлөх дурсахлын танхим нэртэгээр байгуулдаг байнгын үзэсгэлэнийг бол тэгэлсэн байгаа. Амгийн хэмжээний цар тахлын нөхцөл байдал буурахгүй байгаатай холбоотой иргэдэд танхимын үйлчлэгийг үзүүлэхгүй байгаа юм. Энэ хугацаанд музей хамт олон дотооддоо судалгаа шинжилгээний ажлыг зохион байгуулна ажиллаж байна. Дараагийн мэдээ. Ардын үсгийн зөвлөлийг тохиолдуулан зарим гинт хэрэг зөрчил үлдсэн хүн хуулийн этгээдийг эргүү хариуцлага зөрчлийн шийтгэлээс нэг удаа өршөөн хилтрүүлэх өршөөл үзүүлэх тухай хуулийг улсын хурал батлан гаргасан. Уг хууль энэ оны 7-р сарын 6-наас хэрэгжиж эхэлсэн мөлий. Хэрвээ 10-р сарын 1-ний дотор тургуулийн 50% төлж барагдуулахгүй тохиолдолд өршөөлд хамрагдах 50% тургуул өршөөлд хамрагдахгүй байхыг цагдаагийн байгууллагаас анхаарууллаа. Улсын хэмжээнд тээврийн хэрэгслийн торгуультай жолооч нар 100,000 төгрөгөөс 8 сая хүртэлх төгрөгийн торгуультай байгаа талаар тээврийн цагдаагийн албанаас мэдээлсэн. Хэрв торгуулийнхаа тал хувийг хөнгөлөх хугацаанд нь төлж барагдуулахгүй бол өршөөл үзүүлэх хуулийн хүчин төгөлдөр үйлчлэх хугацаа энэ сараар дуусаж байгаа юм. Бэлэн бус торгуулийн мэдээллийн санд өршөөл үзүүлэх тухай хуулийн 8-р зүйлийн 3-р хэсэгт торгох шийдвэрийн төлбөрийн 50% төлөөлгөөр заасан. Тэгвэл 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс энэ оны 6-р сарын 24-ний өдрийг хүртэл зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-р зүйлд заасан зөрчил үйлдсэн хүн 10-р сарын 1-ний дотор торгох шийтгэлийн төлбөрийн 50% төлсөн бол үйлдсэн хувийг өршөөж төлөх юм. Монгол Улсын Их Хурлын 2021 оны 7-р сарын 2-ний өдөр батлсан Ардын үсгийн 100 жилийн ойтой холбогдсон өршөөлийн тухай хууль хэрэгжиж байгаа. Энэ хуулиар бол тээврийн хэрэгслийн жолооч нарт оногдуулсан бэлэн бус торгуулийн 50 хүртэлх хувийг 2021 оны 10-р сарын 1-ний дотор төлж барагдуулсан бол одоо өршөөлт амруулахаар үлдсэн хэсгийг нь өршөөлт амруулахаар бол хуулийн зохицуулт хийгдсэн байж байгаа юм аа. Тэгэхээр одоо өнөөдөр 9 сарын 7-ны өдөр байж байна. Одоо иргэдэд маань 20 гаруй хоногийн хугацаа үлдсэн байж байна. Энэ хугацаанд бол тээврийн хэрэгсэл оногдуулсан бэлэн бусынхаа торгуулийн 50 хүртэлх хувийг төлж өршөөлийн тухай хуульд одоо хамрагдсан үлдсэн боломжоо бол ингэж ашиглахыг бол иргэд та бүхэнд уриалмаар байна. Иргэд бол бас шууд нийт торгуулийнхаа 50% гэж байгаа боловч дотоороо болсон нэг нарийн зохион байгуулалт гэдгийг бол бас дахиад хэлээд өгч. А учир нь бол жишээлбэл 2017 онд 17 оны 7-р сарын 1-ний өдрөөс хойш зөрчлийн тухай хууль хэрэгжигдсэнээс өнөөдрийн хүртэл хугацаанд 4 жил гаруй хугацаанд энэ торгуулийн одоо санхсанд одоо хамрагдсан жолооч нар маань торгуулийнхаа тухайн торгуулийнхаа торгуул тус бүрийнхээ 50% төлж барагдуулсаар бол энэ бол програмчлалтаа бол яг зөв шивэгдээд торгуул бол үлдсэн хэсэг нь бол өршөөлийн хувьд бол хамрагдана гэдэг зохицуултыг бол сайн ойлгох хэрэгтэй. Иргэд маань бол жишээлбэл нийт торгуулийнхаа нэг 80,000 төгрөгийн торгуул байлаа гэж бодоход түүний 50% болоход 40,000 төгрөгийг бол шууд тэр төрийн сангийн дансанд хийж байгаа нь бол бас буруу байна. Яг аль торгуулийнх нь аль хэсэг нь ингэж хасагдчихж байгаа нь бол ойлгомжгүй байдаг учраас та өөрийнхөө нэр эргээс тэр болно. Тухайн өөрийнхөө эзэмшлэлтэр байдаг тээврийн хэрэгслийнхаа дугаараар төрийн банк, хаан банк, тухайн орон нутгийн үйл ажиллагаа үйлж байгаа банкны салбарууд дээр очиад шүүлгэж олон мөн торгуул цаг эмэн гэсэн цахим хаягнд хандаад торгуулийнхаа хэмжээг мэдж авсны үндсэн дээр тухайн торгуулийнхаа 50% 2-оос 3 торгуультай байлаа гэж бодход тэрнийхээ 50% бол төлснөөр энэ өршөөлийн тухай хувьд хамрагдана гэдэг бол бас ойлгох хэрэгтэй байна. За нэмж хэлэхэд бол одоо тэр 2010 онд 19 онд хамгийн сүүлд жолооч болсон хүмүүс одоо жолооны үлхний хугацаа одоо ингэ дуусч байгаа. Жолооны үлхний хугацаа бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хувь зааснаар бол 10 жилийн хугацаатай байдаг. 10 жилийн хугацаа дуусахаас 1-2 сарын өмнө нь бол захиалгаа бол өгсөн байх хэвээр. Тэгэхээр энэ захиалгыг өгөхийн тулд одоо нэг үндсэн шаардлага бол танд оногдуулсан одоо бэлэн бусын торгуул байвал тэр торгуулаа барагдуулсан байж бас та одоо Монгол Улсад цаашдаа ингээд тээврийн хэрэгс жолоодох хэрэг чинь нээлттэй байдгийг шүү гэдгийг анхаарад жолооч та өхнийг энэ өршөөлийн хуулинд хамруулж байгаа энэ боломжийг бас ингээд ашиглаач гэдгийг бол цагийн цагийн зүгээс бол хуриалчих.
Тээврийн хэрэгсэл эзэмшигчд хөнгөлөлт үзүүлэх хугацаанд торгуулаа төлөхдөө нийт торгуулийн хэмжээг шууд бүхэлдчлэн хувааж төрийн сангийн дансанд тушаасан алдаа олон гарч байгааг анхааруулж байна. Тэгвэл тухайн тээврийн хэрэгсэлд бүртгэгдсэн торгуул төс бүрийн 50% төлж баталгаажуулснаар хөнгөлөлтөнд хамрагдахыг сануллаа.